За би яг одоо Сэлб голын ихтер ирсэн байна. За Сэлб голын ихтер ийм гоё нөгөө цөөрөн байгуулсан байдаг. Жижиг нуур байгуулсан. За яг энэ дээрээс энэ саханцур бактерийн дээж тестлэхээр дээж авъя гэж бодож байна. Яг тэгвэл Сэлб голын яг хотын төв дээр их 80 орчимд авсан дээжин дээр бол юу илэрсэн? Саханцур бактери эерэг гарсан. Тэгэхээр энэ дээр жишээ нь яг ямар байх нь вэ гэдгийг хараад. За би дээж авчлаа. Одоо саханцур бактерийн хоолыг хийчин тэгээд сэгсчнэ гэсэн үг. За тэгээд би эндээс яг доошоо эргээд боломжтой газрууд дээр нь зогсоод нэг гүүрнүүд дээр л зогсоход одоо Сэлб голыг хөндлөн гарсан гүүрнүүд дээр зогсоод юу авчнаа. Бас дээж аваад явчихна. Тэгээд хөрдөнгө нь харцгаа хідүүлээ. 48 цагийн дараа. За 8 дугаар дээж Сэлб голын их гэвчсэн. Дээж. За маш сайн сэгсрээд үр дүнд нь яах вэ гэхээр 48 цагийн дараа энэ өнгийг нь харчна. Тэгээ энэ өнгө нь шар хэврээ байх юм бол ийм шар хэврээ байх юм бол юу ячна гэсэн үг. Байхгүй гэсэн үг. Ногоороод ийм ногоон өнгөтэй ногоон туяатай болчих юм бол энэ дотор саханцур бактери байна гэсэн үг. За тэгээ үр дүнг нь хуваалцсан.